Сэтгүүлийн анхны дугаарын зочноор өсвөр насныхны шүтээн болсон Энемон хамтлагийн охид оролцож, хүүхэд нас хүсэл мөрөөдлийнх нь талаар сонирхолтой яриа өрнүүлсэн байна. Мөн монголчуудын мэдлэх, хүндлэх ёсон нийслэл Улаанбаатар хотын түүхэн дурсгал газруудын тухай 2020 он гэхэд дэлхий хэрхэн өөрчлөгдсөн байх вэ? Хичээлээ амжилттай давтах алтан дүрэм, англи хэл компьютерийн хичээл, Кореан попын шүтээн дуучдын өмнөх төрх, хөгжмийн ертөнцийн сонин содон мэдээ мэдээллийг эндээс уншаарай. Түүнчлэн ухаарах сургамжит өгүүллэг, шинэ зууны шинжлэх ухааны хачирхалтай нээлтүүд, хит дууны үг, сонирхолтой комикс буюу манга, зурхай, сонжоо гээд хүүхэд өсвөр үеийнхний сонирхол таашаал бүрэн нийцэх цогц мэдээллийг сэтгүүлийн хуудас бүрээс унших боломжтой. Түүнчлэн тийнэйжер сэтгүүлийг сонгол пиксел гэрэл зургийн мэргэжлийн студид 50% хөнгөлөлттэй зураг авахуулах, ухаарах сургамжит өгүүллэгийн номыг 30% хөнгөлөлттэй үнээр худалдаа авах, хүүхдийн паркаар 50% хөнгөлөлттэй үйлчлүүлэх гээд олон олон хөнгөлөлт урамшуулал дагалдаж байна. Цэцгийг тордож арчлахын хэрээр илүү сайхан ургадаг шиг хүүхдийг зөв хүн болгохын тулд өсвөр наснаас нь анхаарах нь чухал байдаг. Тиймээс хүүхдийн мэдлэг боловсрол хүмүүжилд томоохон хөрөнгө оруулах тийнэйжер сэтгүүлээ сонгохыг өсвөр үеийнхэн эцэг эхчүүд багш сурган хүмүүжүүлэгчдэд зөвлөж байна. Сэтгүүлийн шинэ дугаарыг Номин супермаркет, Болсоо, Макс, Миний дэлгүүрийн бүх сүлжээ болон сонин борлуулах бүх цэгүүд номын дэлгүүрүүдээс худалдаа аваарай. Түүнчлэн тийнэйжер сэтгүүлийн нэгдүгээр улирлын шуудан захиалга эхэлж байгаа бол та амжилт захиалаарай.